Манайх бол өнөөдөр нийгмийн эрүүл мэндийн анхан шатныхаа тухайн зөвшөөрөл нэлийн бас орхигдсон юм ятстай бол байна. Олон улсад бол нийгмийн эрүүл мэндийн анхан шатны тусын зөвшөөрөлгөнд бол нэг 50-80 хүн үйлчлэхийн тэнд явагддаг. Гэтэл манайх бол уруугаараа болчихсон байна. Тийм учраас бол энэ өвчлөсөн хойно одоо имчлэх гэж хөөх биш. Өвчлөхөөс нь өмнө одоо бас өвчлөсөн хэргилдэг байх. Иргэн эрүүл мэндийн боловсролыг одоо дэвшүүлэх чиглэлээ зааш баяжлах шаардлагатай гэж үзэж байгаа. Энэ хүрээндээ өнөөдөр бид Монголын үндэсний арайдуу телевизтэй одоо хамтран ажиллах хамтлагаар бас орлоо. Энэ хүрээндээ бид иргэний эрүүл мэндийн боловсролыг дэмжих арга хэмжээ нэлийн дистратад бодлого төлөвлөгөөтэй явуулна. За хоёр дугаарт иргэдийг аливаа өвчнөөс урсан одоо сэргийлэх ядаж л одоо нэвтрүүлэг үзлэг онцлог шинжилгээнд амрагддаг байх. Энийн одоо давуу талыг одоо мэдрүүлэх өвчлөсөн ч гэсэн эрт үед нь одоо бас өвчнөө мэдээж онцлуулж эмчилгээ энэ одоо тусламж үзлэг авдаг одоо байх хэрэгтэй. Ийм одоо чиглэлээр бид үйлчлэгийг бол яарлах. Ер нь бол дэлхийн олон улсын байгууллагууд, дээр өмдөний байгууллагуудаас өгч хад урсан гарт. Ер нь хүний эрүүл мэндийн 10-12% л хувь нь бол эрүүл мэндийн байгуулгат бол холбоот. За үлдэж байгаа бол 80 орчим хувийн нь бол хов хүнээс өөрөөс нь одоо шалтгаалдгаа гэдэг ийм одоо бас зөвлөмжөгд ийм одоо судалгаанаас бол байна. Тийм учраас бид өвчлсөн хооныг биш өвчлөхөөс нь өвчлсөн одоо сэргийлэх ялангуяа иргэний эрүүл мэндийн боловсролыг дэмжих дээшлүүлэх одоо чиглэлээр нэлээд одоо сарх хэмжээ зохион байгуулах шаардлагатай гэж өнөөдрийг самжилт бол гаргаж болж байна.